За энэ эхлээд нэрийг уншчих. Монгол улсын эдийн засаг нийгмийг 2017 онд хөгжүүлэх үндсэн чиглэж байгаа. Тэгээ Монгол төр засагч ийм ч болчихтэй гэж сэтгэл өвдөж сууж байна. Эдийн засаг нийгмийг хөгжүүлэх үндсэн чиглэл гэдэг бол жил болгон маргаж байгаад л ингээд их хурлын гишүүд худлаа өнийн шахалт үзүүлж байгаа мөрөөдлийн шагсаал болгочтдаг юм л да. Өнгөрсөн жил бол бид бас нэг арийнхан аштайхан болгоё нилээ маргаж байгаа ингээд ярьсан. Тэгээ энэ одоо ийм том асуудлыг хилдэж байгаа чи үг нь зөндөр шатар сайда ерөнхий сайд өөрөө орж ирээд л бүх сайдаа дагуулж орж ирээд л тэгээд ингээд нэг үрчлээ яриад сайд сайдаар нь яриад ингээд нэг хэдэн өдөр хуралдаг байсан шүү дээ. Тэгээд ажлын хэсэг нэг байгуулагдсан би тэрнийх нь гишүүн юм гинлээ. Тэгээ би энэ дээр чинь ийм богино хугацаанд аудитын дүгнэлт мөглөж чинь дутуу гарцсан учраас энэ чинь би жоохон судалт суух гээд ингээд нилээ ингээд цаас жоохон нухсан л да. Ер нь бол энийг ийм юм ийм л нух ёстой л да. Тэгээ одоо хаар л да ингээд энэ чинь яамны бүх яамны төлөө сууж явах хэрэгтэй шүү дээ. Тэгээ энийг төрийн нарийн бичгийн дарга нар чинь бол ер нь бол төрийн нарийн бичгийн дарга нар шүү дээ. Тэнд яг өдөр тутмынхаа үйл ажиллагааг захиргааны ажлыг өдөрдөж явдаг болохоос шиг яг энэ асуудал дээр чинь сайд дид сайдуд л орж ирж энэ том бодлогын юм дээр чинь эднээс орж ирдэг чинь нэг ч сайд байхгүй зандар шатар сайдаас бусна. Гэхдээ ингээд бид өнөөдөр Монгол улсынхаа үндсэн чиглэлийг 17 онд энэ дээр нь алдлаа онлоо гэдээ ингээд детальчилж яриад тэгээ сая банк орон дор хэлж дээ аудитын дүгнэлтгээд зүгээр нэг яар сандраа нэг юм гаргаад өчсөн. Ингээд болохгүй л дээ. Тэгээ би бол эндээс ингээ харж байхад нөгөө макро эдийн засгийн төвшин 90% бийлээ гэж байгаа. Харин ч макро эдийн засгийн төвшин хийх гэж байгаа нөгөө том том бодлогын юмнууд, гадаад дотоод нөгөө хөрөнгө оруулалт, том төслүүд, төмөр зам, авто зам, нисэх. Тэгээд л одоо энэ том том уул уурхай, дид үцтэй холбоотой юмнууд ч ерөөсөн нэг аштайхан явсан юм илэрс байхгүй л байгаа шин. Тийм учраас би бол зүгээр ийм төслийг үнэхээр ажил хийл гэж бодож байгаа юм бол цаашдын ажлыгаа сайжруулах гэж бодож байгаа юм бол энийг аудитын дүгнэлтийг эргэж дахиж нэг сайн гаргаж ирээч. Ажлын хэсэг маань эргэж дид ажлын хэсгүүдтэйгээ нилэн сайн сууж бүр үг өгүүлбэр болгоноор яам яамтай нь харьцаж ингэж гаргаж бид яг тусалд юм болъё. Ингэж ажиллахгүй бол л шүү дээ энэ бишээ. Яг зөв одоо бүр ингээд тогтоол мөгтоол янз янзын шийдвэр гаргахгүй болгоод л явах гэж байгаа юм байна. Тэгэхээр ингэж болохгүй л дээ. Энэ дээр бол ийм үндсэн чиглийн одоо нийгэм Монгол улсын эдийн засаг нийгмийг шүү. Эдийн засаг нийгэм. Тэгээ одоо нэг ажилгүй байдлын ядуу урлын чинь тоодан 30-аас гарчээд байгаа шүү. Тэгээ ийм нөхцөл дээр анализ дүгнэлт хийх ёстой юм биш үү? Засгийн газрын гаргаж ирсэн тоонууд яг би мэдтгэл юм л доо ингээд нэг урд талны ячаа нөгөө судалж байна, хэрэгжүүлж байна, ихэлж байна, тогтоол гарцсан тэргээл бүгдээр нэг ийм юм гарч идэг юм. Яг эцсийн үр дүн нь юунд дараа гарч ийн юунаас болж ийн гэдэг энэ дээр нь дүгнээд дараагийнхаа бодлогын юм дээр ингэж ярихгүй бол болохгүй л дээ. Би энэ ямар нэгэн байдлаар ерөөсөн засгийн газрыг шүүмжлэдэг юм биш. Ер нь бол засаг төрийн маань ажил нэг ийм л хандаад байгаа юм л да энэ чинь. Энэ дээр бол би одоо ингээд үндсэн чиглэл хилдэж байгаа учраас засгийн газрын хуралдаанд давхцдгүй юм л да. Урд өмнө хизээч ийм байгаад үндсэн чиглэл гэдэг дээр үндсэн чиглэл төсөв энэ төрөөд нэг гарцаа авахгүй сайд нар суудаг. Тэгээ юм ан тайлбарладаг, хилдэг, хариулдаг, бодлогоо чиглэлд авдаг. Тэгээ буруу зөрүүгээ ярьдаг. Эндээс чинь нэг Монгол улсын гэрэлт ирээдүг яах вэ гэдгийг харагддаг ийм одоо ажил шүү дээ. Тийм үү? Тэрэш тав гүшинд 1 минут өгье. Тийм учраас энэ аудитын үгэлдийн тэрэ эргэж нэг үзэж хараад детальчилж үзээч. Аудитын дүгнэлтээр дуулаад ажлын хэсэг нэлээ детальчилж ажилмаар байна. Тэгээд энэ ажлын хэсгээр бол дид ажлын хэсгээр нэлээ потенциалны энэ юу дид сайдаас дээгүүр хүмүүс орж иж эмний чинь ингэжж бид дараагийнхан жилийн үндсэн чиглэлээ гаргахгүй л үндсэн чиглэлгээл баахан юм ярьдаг. Тэгээд сүүлд нь бол мөнгө нь өрөхгүй байсан, төчнөө бийлэхгүй, тийм шалтгаан тавьсан гэд түгэлт энэ дэч батлах хэрэггүй юм байхгүй юу? Тэгээд яг үндсэн чиглэлд ямар ч хамаа авахгүй асуудал орулчихдаг байхгүй. Тэр мэрийг одоо засах зандурх цаг нь болцсон юм биш үү? Тийм учраас би бол энийг энэ үндсэн чиглэлийн хэрвээ энүүгээр батлах юм би ажлын хэсгээс өөрөөх нь нэрийг татчихвэн. А цаашдаа энэ ажлын хэсгийг детальчлаад явуулна гэвэл би чадах ятгаар идэвхтэй оролцсон. Энийг засаажуулахын төлөө тусал дэмжлэхин төлөө ажиллана гэж ингэж хэлмээр.
Би санал хэлсэн шүү.